нэг, хоёр, гурав, дөрв, тав, зурага, долоо. Надад үхэх долоогийн шалтгаан хэрэгтэй. Нам өндрийн хүйтэн үцэгдэн соронзод нь татвал нэг л юрусын шүлэг өчих эрчим хүч тесэрч гарахгүй бол улаан шаргал үүрийн туяг хармаар санагдвал орол болоод мемний амтыг үзмээргүй санагдвал харьгаргийн хөлгийн дохоо хизээнэхтэй зүүдлэгдвэл хэн нэгний зохиосон дэваажин сонирхолтой санагдвал хэмч дохоогоогүй энэ тамийн амьдралаас зохтох үсэл төрвөл нэг, хоёр, гурав, дөрв, тав, зурага, долоо. Надад амьдрах долоон шалтгаан хэрэгтэй. Нам өндрийн хүйтэн үцэгдэн соронзод нь татвал улаан шаргал үүрийн туяг хармаар санагдвал орол болоод мемний амт болоод өнгийг үзмээр санагдвал харьгаргийн хөлгийн дохоо хизээнэхтэй зүүдлэгдэхгүй бол хэн нэгний зохиосон дэваажин сонирхолгүй санагдвал хэнч зохиогоогүй энэ тамийн амьдралаас зохтох хүсэл төрөхгүй бол нэг, хоёр, гурав, дөрв, тав, зурага, 700 жил намайг хизээч хаач гэсэн харж болно. Би байна. Би байхгүй. Нар сарыг залгих үед хүмүүс их дүүчмээ гаргаж түүнийг үргээдэг ч гэсэн хорон санаа дараах нар сарыг үдсэн ядсаар хобдуглан залгих хичээсээр.
та бүхэндээ Монголын дуу хоолой радио хөгжилийн дугаарыг сонсох гэж байна. Гэхдээ энэ дугаар бол өмнөх нэгдүүлгүүдээс арай өөр мэт та бүхэнд сүлж байгаа. Учир нь өнөөдөр бол 1997 оны 3 дугаар сарын 9-ний өдөр Монгол орн дэлхийн нийтийн анхаарал сонрын төвд байгаа гэж байна. Энэ өдөр дэлхийн ховор сонины үйлчлэгийн нэг бол нарны бүтэн хэрэгт Монгол орнд илүү тод ажиглагдсан. Саяхан Монголын нийслэлд болсон юм. Басар гэдэг нэг нохой байж. Тэрээр золбон нохтын л нэг. Тэр хизээ шингэж золбурч гудамжинд амьдрахыг хүсэж байсан. Хүний дэрг хүнтэй зүг байхыг л хүсэж байл. Улаан Баатарынхан золбон нохтыг үзэн ядна. Тэднээс талбар төвчин гарна. Шинжин уцсааж амар заяа зүрхгүй. Гэвч тэд нохой альж зүрхэлдэггүй. Яагаад гэвэл нохой хүний нөхөр. Тэгэхээр нохой олно гэдэг үгсшгүй нэг бол. Чухам эндээс басрын түүх эхэлсэн. Нохтын өсөж үржих нь нэн хорд. Тэдний тоо өсөх тусам хүн нохоо хоёрын харьцаа улам муудсаар нэг л мэдхэд нохоон ангуучны ал багарч ирлээ. Нохоо устгаж хотыг цэвэрлдэг тэдэнд хүмүүс туйлын дургүй. Нээрээ нохоо хүмүүж төрдөг юм бол
нохой алхам хүн алхаас ялгаа юу гэлцэн. Хүмүүс нохойг өөрсдийнхэн үрд төрөл хэмээн итгэцгээн. Басар ухаантай нохой байсан болохоор амьд гарч чадсан. Гэвч ямар ч ухаанд нь алдах гэж байдаг. Асар сунын донагдан унахад түүний нүднээ хараа гүйцэн үгүй цагаан тал үзэгдэж байна. Тэгснээ газар ангаар мэт чингүй болж.
гарч тэнгэр газрын ялгаагдаад тэр хөөрч эхлэв. Тэр өнгөрсөн одоо хоёрын зад дээр орш. Түүний бүлэн орсон бодол сэм сэм хэмээр цэлмэж, сусны өнөр, орины өнөр алгуурхан болдлоо. Түүний сүнс хогон дээр хэвтэх амьгүй биеэ нэгэнтэй хараад, нохой биеэн үүр дорхин төрөл ажиллаа. Гэвч түүний ухаан саруулаач. Тэр ямар ч нохой бодож мэдэрч чадхааргүй зүйлийг мэдэрч байла. Тэр одоо нохой биш болсон. Асра өөрийг нь өглөрөө хөтлөсөн бүрдсгэр саарл хотыг харлаа. Хүмүүс өгсөн нохойг оролдох дурггүй байдгийг тэр санлаа. Яагаад гэвэл өгсөн нохойг хойд төрлөн олоход нь саад хийхгүй гэсэн тэр. Цаг нь болохоор би ялзран их газартаа шингэн. Цаг нь болохоор сэтгэл сүнс өөр бид шилжих болно. Ертөнцийн зовлонт амьдралын аргамжаанаас үүрд салсан дүгний сүнс эрх дураар амгалж. Басрын сүнс нисэж эхэллээ. Асрын сүнс нисэх буудлын дээгүүр аажуухан өнгөрөв. Анх энэ замыг тавьж байх үеийг тэр санлаа. Энэ зам хүмүүст их чухал байсан болохоор тэд замын хажуугаар мод тэрсэн. Түүнийг хурдан сайхан ургах гэж хэдэн зуун нохтыг хятаж доорн болсон юм.
Хүмүүс хахир урт өвлдийг давсна тэмдэглээд том завгүй. Хотынх нь хашаа хороо цэцэрлэгээ зэвэлдэж. Хөвчин дэлхийн сэргэн амьдахад хүн бүхэн тусал. Яга таңыр намай бұғдуға, хемен басыр ашар. Гөпч хүмүүс түүнің үйг сонсысынг. Тед үхүсдің хан шардыйг тауэрін ергісар, дедің хэд хад дурсынг үнгілсар. Басыр. Хүмүүс яагаад нохай дэрэй үгдэг юм байна. Басыр элбүйг эргэцүүлж эхлэв. Тэр тэнгэрээс алгуур хонд ошилж өнгөрсөн өмрүүгэн эргэн эрдлээ. Тэр нохоо байсан амдэрлэ. Гэрэлт сайхан хүдөө нутага. Тэнд өнгөрүүлсөн амдэрлэн дурсу. Тэр бүхнийг санахийг, бас бүхнийг ойлохийг эжээж билэ.
Админ Дуулян, Админ Өнөр. Масар энэ үхний үчрийг олохгүй ч баярлан хөөрч сүүлэ өргөн давхин. Эзэн нь түүнийг дагуулна наадамдаж. Масар хэдэн өдөрчийн газраас эзний даган наадмын тал байд очдог байл. Их талын эзэд дөрвөн зүг найн зогсоос хорон зүглэрч эрд зориг авхаансан байгаа нь сорин дэмсэл. Масар эзний дагангүй хүмүүс дуулж, хуурдаж, наргиж зэнгэхээр энд цулдарч. Басар чихэд залуу нохой байл. Эзэн ш басраар бахархад басарч тэний мэддэг байсан. Өнөөдөрч сайх өдөр байна да. Гэж чи юунд ингэж агалт. Халууцаад байна уу? Цан гаж өвхөл гэж байгаа дээж яасан а? Яттарсан ч нохой матач. Энэ сайх өдөр ахлаа л үйд.
Олчлоо та. Усан шахгүй л олчд юм байна. Муу ил гэж байна. Юу нэг шин тооч тоо. Гэргаш нүүн шүү дээ. Зуур нэг нь бол хоёр хоног үнэртэй нэлчлэн болдогч. Тоо. Гоч. Нэгнээр шүн дэлгэр худаг дээр усав харийжээ. Тэгээд доош тунгойж харууд худагын ёроод сар үзэгдэж гэнэ. Ээ харлаа, миний худагт сар унчхаж хэмээн тэр халаглаад. Овоогоо шүүрэн авч сарыг татаж гарахаар худагын мөн рүү шидэж гэнэ л дээ. Гэтэл ховоо нь худагын ёроод тээхийж орхижээ. Татаад л байж, камерын мартал татаж байснаа тас хэдгийг саваад унчихж. Тэгээд дээш хартал сарын авхай тэнгэртэй байгааг олж үзээд, ээ, би сарыг авчээ хэмээ мунхогдон бодоод, бэрийн зүг одож баатрийн сар таг үзэгдэг. Ah!
гэж ярьж юм бол утга. Насрын эзэн бурхан ном гэж нэг их сүйд болдгоч тэнгэртэй сүслэн мөргөн. Окторгон хязгаар үед тэнгэрийн хар нохой хэмээх нэг том хий нохой байдаг гэлцэн. Тэнгэрийн тэр хар нохой хөдлөхөд хүний сэтгэл сүнс хямран аюул барсад гайд үдгэр үүсдэг гэлцэн. Тэнгэрийн хар нохой хэдтрээн өөрчилсөн үү яасан төдөлгөө намар болж бидний хөвж өрөөд нүүлээ. Басар нүүдэл суудлын үчирийг олохгүйч эзнээ даган шош. Харин тэр нэгэн өдөр басар хөдөө талын дунд отгэрээ сүүлчийн удаа манаж онсон билээ. Гитэн айс аюулыг зөм согин гороо мэдэрвч гитлийн зайлуулж тэр яаж чадах вэ? Түүний оюун ухаанд хэдэн малан арилж чад мөнгөө тоолон инээмсэглэж байсан эзнийхэн царай хүүхдүүдийн мөрөөдөнд хяхарц өдөг батархан эргэл. Асар ямар нэгэн өөрчлөгдөх гээд байгааг мэдрээд байлаа.
Адам ханаг бодрын мудгжай. Масар тасхийн хүйтэнд өрөөсін үдайнам унтаж байр. Тэгсэнэ тэр гэнд басан харийж. Үчир зүггүй хүртлэн даг. Дагхи адал байла, дагхи адал байла. Нэгэн тэс эхэ оргүл утаавныар ханхалсан хачин жигтэй газар хүрээд ирсэн байла. Адзаны торшиг олон зам хэн сүлжилдэж. Ингэж басар хотоор тэнүүчлэн хоол гордын явах зольбон махтын нэгэн болжаа. Thank you.
ширийгээс оловч басра нэг залуухан бүсгэл дандаа бодхаж. Бүсгүйн эцгээх үгэн хөдөөний хүмүүс оловч охинаа амарчхаас уртаж хотод ирж сүршж. Тэр оюутан харан ялхаараа бие давхарулсан юм санж. Анхны хүүхэд. Сүү таарай яваарай! Сих хотын захад цахилгаан станц аварга мангас мэт хүнгэнэ. Энэ аварга мангасын хотоод руу хүмүүс нүүс зөөцгөөж. Оронд нь гэрэл дулааныг авч зүг бүрлүү салбарлах судс мэт хоолын удаар тараах бүлгөө. Хотсон басарт хотоор атхаас өөр зам байсангүй. Хотод золбон нохой байдхаа хүн хүртэл чонын амьдралаар амьдрах ёстой болдог. Хэн нэгний шидсэн чулуу, өшгөлсөн гутлын хатуу ханьшоор хань нөхрийн тухай бодлыг хугам ухсах гэж ганцаардалтай эвлэрүүлж байлаа. Хаан хүмүүс байна, тэнд хоол бий. Хаан хоол байна, тэнд аюул нүүрлэн бий. Утхгүй энэ их бүжгнаанд түүний бодол санаач замхран алгаллаа. Нэр энд олон ноход олон хүнийг л үзлээ. Энэ үгд одоо түүнд огт хамаагүй. Нохой ноход хүн хүмүүс гэсэн нэгэн бөөн цул юм болон хоёрчээ. Thank you.
амьдрал гэдэг далайр унсан хүмүүс живхгүй гэж тэмцэлдэж байлаа. Тэдний амьдрал өдөр хоногоор өөрчлөгдсөөр л нэг өдөр орсууд тэднийг олхиж дараа өдөр нь ардчлалыг тунх болов. Тэд мөнгөний амтыг мэдэрч маргааш нь най надсаж гарлаа. Түүний дараа өдөр арилжиж сурав. Юугч сарж болдог шиний ертөнцид хүмүүс өмсөж яваа малгайгаа зарсан. Ягаад гэвэл хүний сүртх юм малгай дуршдаг гэж итгэнэ. Хотгадрын хүмүүс хаягдл ясыг хүртэл дахин ашигладаг бол хөдөө ийм яс мохойн л хоол байдагсан. Мохот үүрээр энд ирж яс хулгайлдаг байсан юм. Яаж мэдэх вэ? Үнэгчлэн ойлстоо. Үрэн дүйяг ухтаж, аав нь нэр өгнө. Үдшийн гээ үдэж аав нь үлгэр хэлнэ. Явн, мүчхэн, алхан, гүйн, ярин, инээн, уйлн, зүүдлэн. Үрэн дүйяг ухтаж, аавыгаа зүүдлээрэ. Үдшийн гээ үдэж аавыгаа. Үгүйлээрээ, хүлээн, үгүйлэн, санан, өөтгарлэн, үсэн, тэмүүлэн, уулзэн, учирн, үрийн дүйяг ухтаж, аав нь үдээн очноо, үдшин гэгээ үдэж, аав нь бүүэн дуу аялнаа. Шархыг цэвэрлэж сөөгч байсан биш үү? Би ага таныг мэддэг үлээ хэмэн басар гайх. Сүнсэн тун утахгүй хэрн тэнхэн болж газарт буун гэдгийг басар мэдэж байла. Түүний цогцос хог хаях газарт ялзармуу гэж эхнэл хийдээ шингэхийн хэрээр түүний сүнс хүнд улам ойртсан.
сайхан жигдрээд Өрхөмлэн дээж стилгэрээд Улан баатар мэнэ нэртад Өрөм өржээ хонгоор мэн Өрөм өржээ хонгоор мэн Альдээ хүн өдрүүд надагаад Өчөм хоншоу өдхан гнаад Эмэн гэж мэнар нь цүүгаад Дулан болжээ хонгоор мэн Төвийн заагтар ших энэ газар. Хүн хэрэ нохай гахаа цөмрөөл өгний машин ирэхийг хүлээдэг гэсэн. Яг эндэл басрын махбод сүнсээс салам атсан. Зүгрээр гэхийн мэдр. Аурголу рах. Марийг залия харайсуй. Басырын сүнс бутсэж ерх энэ хүрст дэлхий байхгүй болох тайвинда. Хонгор хом бүсгүй. Ажиггүй тавин алхай хараад басрын сүнс хайлан үйрүв. Хорон санаа тарах хорвоогийн нарийг залихаар айсүй гэж хэлмээр санагдлаа. Басрын сүнс удахгүй доошлон. Тэрээр хүн болон ертөнцид мэнгэ. Басар бүсгүйн залбирлыг бурхад сонсоосой гэж хүсэж байлаа. Тэр одоо түүн дэндүү дотно, дэндүү ойрхон болж. Хараа гүйцэмгүйц хэлэх өвлийн цагаан талын тухай түүнд ярмаар санагдана. Түүнийг хамгаалахсан гэж хүснэ. Басар буцаж хорвоо төрхийг хүсвч бас айж байлаа. Тэр араахыг зогсоож дийлэхгүй. Араах нарийг залгихад тэр Нарийг аварч чадахгүй. Тэр зөвхөн хүндэл итгэнэ. Thank you.
Энэ өдөр дэлхийн ховор сонин үзэгдлийн нэг болох нарны бүтэн хэртэлт Монгол оронд илүү тод ажиглагдсан. Тухайн амьдарч байгаа газар нь хүний насны туршид нэгээс илүү тохиолддоггүй энэ сонин үзэгдэл хамгийн тодорхой ажиглагдах дархан хотод Монголын болоод дэлхийн олон нийтийн телевиз, радиогийн байрлалч энэ сонин үзэгдлийн дэлхийд даяараа түгээн сонирхолтой билээ. Мэдээж энэ хүн сонин үзэгдлийн эргэн тойронд олон сонин сайхан болж өнгөрсөн байх. Тэр сонин байдлыг сэтгүүлч бүр өөр өөрийн мэдрэмж, ур чадварын хэмжээнд дэлхийн нийтэд сурталч алсаа. Монголын дуу хоолой радиогийн захирал Батсуурын Наран Туяа ахлагчтай манай сургуульлах хэсэг Дархан хотод ажилласан юм а. За тэгэхээр нарны бүрэн хэртэлт Монгол орны газар нутгийн хойд хэсэгт хэсгээ хугацаанд илүү тод үзэгдээд өнгөрөх энэ байгалийн нэг сонин үзэгдэл нарын залгисан араах хэмээх амьтныг айлгах номхотх зорилгоор хүмүүс түнхэн сав төмөр эдэл энэ нүдэж ихийнх нь дуу чимээ гаргаж бас Монголын бүх сүм хийдүүдэд нар хэртэлтэн зориулан ном хуруулах болно. Учир нь хүмүүс араах нарыг залгиж ертөнциг мөхөөж болно гэж айлгтай холбоотой юм байна. Улаан цэнхэр цагирганууд орон зайг дүүргэхэд урт нарийнхан зурвас туяа дүв дүүрэн орон зайг зүсч гурвалжин хэлбэртэй ороомог хар ногоон гэрэл бачуурн цацарч хачин алг хэрчлээсүүд гурвалжин хэлбэртэй ороомог хар ногоон гэрлийн цацрагийг охтолж яв ягаан дөрвөлжин цагнууд хөв хөх шугамнууд дээр давхцаж цэлсхийсэн урт цагаан гэрэлд орон зайг дүүргэсэн улаан цэнхэр цагиргас орон зайг зүссэн урт нарийнхан зурвас туяа хачин алг хэрчлээсүүд дөрөв гурвалжин хэлбэртэй ороомог хар ногоон гэрлийн цацраг хөв хөх шугамнууд яв ягаан дөрвөлжин цагнууд цэлсхийсэн хут цагаан гэрэлд цэхэрцээр ууссаар үгүй болоход цав цагаан хов хоосон орон зай үлтгэт цав цагаан хов хоосон орон зай бич байж болох тав цагаан хов хоосон орон зай бич байж Асар үлтүрлдөө таарлдж гэсэн таньл хүүг болж харлаа. Хүү айхан харна. Асарч айхан ширт. Мөнхийн суусан арах мөнхийн харанхуй авч ирэхээр айс. Ба
басыр ауырыл варахын ахирхийг сонсогүйч хэру арах нарийг залгийч хол. Даран осчугүй. Насчугүй. Сарчугүй. Эндрилчугүй. Thank you.
үсгэл. Эхлэл. Үнэн хутул. Үйн үгэл. Харцагаан. Гай барцан. Үүл, зум, хавар, намар. Үхэл, эндрэл. Нарм сарам. Гэрэл сүүдэр. Өдөшөн. Цаг хуцаа. Идэх хоол, шүтэх бурхан. Ирээдүй, өнгөрсөн цаг. Айдас хүйдс, аймшигт рах. Хүч чадар, гоос айх. Хүн, нохой, тэнгэр газар, лус саддаг. Оюун мүхан, хүй заяа. Догшин цаг ус, яруун айрагч. Батар меню не артар.